Эрэгтэй үзэл бодлыг илэрхийлэх зорилготойгоор зохион байгуулж байгаа гэхэд гуталтай чагсаал өнөөдөр 9 цагаас эхлэн Чингисийн талбайд үргэлжилж байна. Өглөөний байдлаар гэхэд нийтдээ 3000 гаруй эрэгний гутлыг чагсаал байрлуулан тавьжээ. 5-6 настай хүүхдийн хэмээр саарл өнгийн үжирч муудсан жижигвтер гутлын инби ангидаа жаруулаа суумааргүй байна гэх бичгийг хажууд нь байрлуулжээ. Улаанбаатар хотод тулгамдж байгаа олон асуудлын нэг мянган мянган хүүхдийн дуу хоолойг дөрвөн үгээр нэг гутлаар илэрхийлсэн байхма. Энэ мэдчлэн нас насныхан давхрах давхрагынхны үзэл бодол дуу хоолойг илтгэх нь гуталтай жагсаалын гол зорилго хэмээн зохион байгуулагчид онцоллоо. Монголын олон залуучууд, Монголын олон ахмадууд, тэр байтугай хүүхдүүд маань өнөөдөр гутлаараа жагсаалд эв санааны нэгдэлтэй байгаагаа илэрхийлж бидэнтэй нэгдээд байна. Үзэл бодол нэгтэй байж байгаа олон гутлуудаа энэ талбай дээр авчирж жагсааж байна. Дөнгөж жагсаал эхлээд 2 цаг болж байхад 3000 гаруй гутал бидэнтэй аль хэдийнэ нэгдсэн байна. Чагсаалын баруун урд болон тавьсан хар цагаан усалсан Nike Puz ажил амьдралын гараагаа эхлээд удаагүй залуусын төлөөлөл гэмээр. Puz-ийн үчлэн би 8 сая төгрөгөөр 4 жил сурсан. Одоо 450 мянган төгрөгийн цалинтай туслах ажил хийж байна гэж үчжээ. Талбай нь зүүн урд захад нарийн хоншоор богино өсгийтэй хар гутал мөн л залуусын дуу хоолойг төлөөлжээ. Залуус танилаараа бус тархиараа ажилдаа болмоор байна хэмээн бичсэн байгаа нь. Харин өсгийтэй гутлын хажууханд нь эх орондоо боловсрал эзэмшсэн бүтээн байгуулалтын эзэд болох залуус гадаадад хөдөлмөрөө худалдаж байна хэмээн бичсэн байлаа. Энэ залуугийн хувьд ч өөрийн ботинко төв талбайд гуталтай жагсаал тавьжээ. Тэрээр үүнийгээ залуусын дуу хоолойг эрх баригчдад хүргэхэд чиглэсэн хэмээн тайлбарллаа. Нилээ юм хэлж ирж байгаа. Залуучуудын үжил бодлыг чөлөөтэй илэрхийлэх, тэдний эрх ашгийг хөндөх, тэдний эрх ашгийн төлөө ажиллах гэх мэтлэн зөндөө зүйлүүдийг хэлэх гээд ирсэн байгаа. Тэгээ зөвхөн миний гуталч гэлтгүй мянган мянган залуучуудын гутал гэртээ гутлынхаа тавиур дээр энийг хүсээд байж байгаа гэдэгт би итгэлтэй байгаа. Харин жагсаалыг хөнлөнгөөс ажиглах иргэдийн хувьд ийм байр суурьтай байлаа. Иргэний хувьд бол дэмжлэлээ. Гэтэл цаастаа бас юу гарна л та. Сайн үйл явдал гарна л та. Гуталтай жагсаалыг та юу гэж бодож байна харж байна? Нарийн зөв үл гэж бодож байна. Харцагаа нэг ялгсан гэдэг. Ямар гутал тавив? Дотор нь ямар ус хүсэн шаардлага бичив? За, ер нь бол би бинээсээ бити болгаалаач. Ард иргэдийнхаа үгийг сонсдог байгаач. Ард иргэдийнхаа төлөө их олон зүйлийг санаачилдаг байгаасаа трийг хэрэгжүүлдэг байгаасаа. Puz, Ket, Botink, Turitegэд загвар бүрийн гутал донд Боронгийн Монгол гутал олны анхаарлыг татлаа. Бөөрөндөө энгийн даруй хээтэй бор төрөөтэй Монгол гутлын дэргэд үндэсний соёл урлагаас сурталчлан химэн бичэн талбай урд байрлуулжээ. Ийхүү гутлын жагсаал төв талбайд нам гүмхэн үргэлжилж байна. Гэхдээ яагаад заавал гутал гэж химээ сониучрахан асуух иргэдж байлаа. Энэ асуултанд зохион байгуулагчдын зүгээс эмч, багш цагдаа гээд бүгд тус тусын ажилтай. Тиймээс цаг гарган жагсаал хийж өөрийн үзэл бодлоо илэрхийлж чаддаггүй. Эсвэл дараг даамлуудаасаа айх хэмээх асуудалтай. Чухам иймээс гутлаа илгээн жагсаалд оролцох боломжийг олгож байгаа хэмээн тайлбарллаа. Мөн энэ үеэр Монголын залуучуудын холбооныхан 1992 оноос хойш үндэсний аюулгүй байдал, бүс нутаг, хүн амын эрх ашигт харшилсан 100 хар үйл явдлаа танилцуулсан юм а. Халах гол Чингис болон Самура бонд 8% зээл эх орны хэшиг гэх мэтчлэн 100 хар үйл явдлыг өнөөдөр зарлаж харин 5-р сарын 20-нд 100 хар үйл явдлын эзнийг тодруулах юм байна.